Сайн байцгаана уу үзэгчдээ. Эколизийн ТV чагнуур нэвтрүүлэг ээлжийн шин дугаараа үзэгчтэнд өргөн барьж байна. Энэ удаагийн зочноор бид нэр төрөөчийн дугаараараа хэлсэн шүү дээ. Жүжигчин Онон оролцуулна гэж. Тэгэхээр Онон ах маань хөрөлцөөрэд байна. Тэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Дээр үед одоо Монгол улсын гавья жүжигчин одоо бурхан болсон. Манай Бацух ахыг харахаар хүмүүс ингээл гудамжинд явхаар хүмүүс харахаар инээ төрөөд байдаг гэсэн. Би таныг харахаар өөрөө ирэхгүй миний инээ төрөөд байнала та. Тэгэхээр хүмүүс инээд бэлгэлдэг, хүмүүсийн нүдэн дээр ил байдаг маш сайхан мэрэгчлээ хүн. Тэгэхээр би таны ажил мэрэгжлийн онцлогоос асууя гэж бодож байна л та. Хүн өглөө 8-д гараад орой 6-д ирдэг хүнээс бол та бүгдийн ажил тэс ондоо тий. Тэгэхээр яг энэ ажил мэрэгжэлтэй нь таны эрүүл мэндэд хэрхэн нөлөөлж байна гэж үздэг бай та. Яг ингээл хоочин чинь яг амьдралын юу яг өөрчлөгдөж юм шиг байна л да. Нас насны хувьд хоочин бол одоо ингээл хоочин бол байнга л хөдөлгөөнтэйс одоо чинь нөгөө насаад байгаа хөдөлгөөн жоохон одоо саарам гэж эхэлж шít. Тий. Ягаад гэхэлэр ингээл тоглолт мохолтон дээр чинь хоочин бол анх л одоо яхад урд хань байнга л бүжгэлдэг байсан. Одоо чинь нөгөө бүжгийн дасгал хийх нь бас хордчихад шít. Тэг ерөөхдөө залуучууд нь хийдэг. Бүжгэлэн таад нэг ингэчээл. Бидний ерөөхдөө ингэчээл. Хамаагүй ингэж болохгүй болж байна. Тэгэхээр хайцсангаа бас нэг хөдөлгөөн бас багасаад байна. Тийм хучнаад бол. Тэгэхээр хөдөлгөөн багасж байгаатай холбогдуулаад бас эрүүл мэндэд жоохон. Тэг хүн чинь яг нэг нэг яг хөдөлмөрийн 8 цаг гэдэг чинь уурлын шинжлэх ухааны өнцөлтөл юм хийж байгаа шүү дээ. Тэгэхээр уралдгийн бас учраас хөдөлмөрийн 8 цаг биш болчиход байгаа юм л да. Хэдэн цаг шүү дээ. Тэгэхээр чи нөгөө тээ 8 цаг гэдэг чи одоо 5-6 цагаас хойш хүний бие идэс чинь амрах хэвээр байна л да. Уул нь бол тээ гэхдээ та өөр юм бодоод ч юм уу. Бид нар чинь тэгэл 29 10 11 хүртэл үндсэндээ бол нэг ажил хийж явахлаа. Тэгэхээр нэг шинжлэх ухааны байдлаас зөрөөд байгаа тал юм шиг надад тэг санагддгийн шүү ер нь бол тээ. Сүйлдэг санагдаад байгаа. Яг ингэж зөрөөд байгаа юм чин та тэгээд за за ашиг ингээд эрүүл мэндэ бодё. Ер нь одоо ингээд ажиллана гэж юу гэсэн гэдэг ч юм уу те. Юу бодогдсон шүү. Сүүл үед нь бодогдоод байгаа. Бас нэг тийм шинжлэх ухаан чамдрахгүй бол энэ бас арайч бас нэг. Тэгээ бид нар чи ялангуяа бид нэг ирээд оны оста эдл нэг чанга байх үеийн уран бүтээлчд байхгүй юу. Тэгэхээр тэр үед нэг ийм өхөр шиг мал шиг зүтгээ сурцсан. Тийм. Одоо ч гэсэн тэр цангаа тавьдаг. Тэгээ нэг эд нэг хүн чинь уулна хар хөөхд бахасаа л бие ингэж сүүл биш те. Анханасаа л ингэж бие ингэж зөв болгоод өдрөөр амьдралын зөв зарчмаар явах хэрэгтэй юм шиг надад одоо бодогддог байхгүй юу? Тийм. Тэгэхээр тэрэд оны үед юу тех цав байхгүй ч та. Тэ? Жохон суул өлбөрч өгчихвэйсэн үе юм чинь датуугаа илгээд тэр ингээд ерөөсөн ингээд нар сар хамаагүй ингэж ажилтдаг байсан үе юм аа. Зогсох ирэхгүйсэн үе юм аа. Одоо болоод эргээд бас нэг жохон тийм ядрангч юм уу те би хаа цуцгах ч юм уу тийм нь бас гардан шүү. Та яг ядарсан үедээ яаж өөрийгөө сайхан амраад өгвэй? Яаж тайвшрлыг олж авдаг вэ? Ер нь тэгээ нэг урлагийнхны өөрийнх нь урлагийнх нь ч өөрөө нэг юм одоо бодоод тахад бас буруу хөвшмөл амьдралтай юм шиг санагдаад. Ер нь бид нар ч биш. Ер нь урлагийнх нь тэр аяараа тэ одоо хөгжимч ялгаагүй нөгөө нэг орой шөнөөр ч юм уу одоо 6 7-оос хойш оройны 6 7-оос хойш ингээд сургууль хийхэд их анхаарал төвлөрдөг байхгүй их сонин. Ягаад гэвэл 9 шидэ утсан утс дуурхаа бойл чинь нөгөө өдрийн цагаар чинь хүмүүс янз бүрийн ажил ярьдаг шүү дээ. Оройн тэр нь багасч шүү дээ. Тэ? Наргицэн хөл гэж ярихгүй л өөрхийн ярих юм бий тэ. Тэгэхээр нөгөө хүний анхаарал төвлөрдөг, гудам мудмаар нөгөө хөдөлгөөн багасчдаг болооч тэр юм ингээд анзаараад тахад одоо ингээд өдрийн цагаар ажиллаж явах чинь ингээд дуу чимээ гараад машин сигнал тэгхгүйгээр ерөөсөл намж юм болдог шүү дээ. Тэгэд хүний анхаарал төвлөрдөг учраас урлагийнхан оройн цагаар их сургуул мургуул хийх их дуртай байт юм болоо гэж боддог. Тэр чинь иргэд биендээ бол одоо муу сөргөөр нөлөөлдөг баг. Тийм учраас бол одоо тэгээд өдрийн цагаар бол одоо яа гэдэг нь сайхан. Тийм учраас одоо нэг урлагийнхан чинь нэг унтах үедээ унтч чаддгүй. Яг л шүн яач одоо ажил хийгээд өдөр яач амарсан шүнийхээ нойрыг хүн нөхөж яагаад ч утсан одоо байгалийн эсрэг байгаад байна л гэсэн үг. Дэлхий ингэж иргэд ах чи ингэж иргэнгээ дайраад ахлаар чи тэр чи одоо ойлгомжтой л юм шиг юм байна тийм. Тэгэхээр одоо нэг шүн 11 12 гээл нэг гэл 2 гэл унтдаг байхгүй үндсэндээ бол би болоод байна тийм. Өглөө хэдэд сэрэх вэ та? Өглөө тэгэл одоо 7 молоо гэж сэрнэ. Тийм. А одоо ойрд бас нэг тийм 7 гэдэг чинь та нэг 5 6 цаг хүрэхгүй унтаад байгаа байхгүй тийм тийм. А ойрд болохоор ингээд жоохон өөртөө туршилтаж үзээд байгаа. 2 3 гэж унтхаар унтаад
нэг 11 гэж сэрхлэр яад юм бол хэр бас арай гайгүй. Тэгээ өдрөө бол би нэг заавал нойр хүрдэг байхгүй буурна гэдэг нэг юм. Алб юм шиг, яс юм шиг өөр заавал нойр. Хитэн цаг үед хүрэх үү? Оо, хитэхгүй. Ерөнхийдөө л нэг 2 үед бол ингээл хөрөөл эхэлнэ. Тэр үед нь бол нэг тийм унтчихдээ би. Нэг 10 минут чамаагүй. Хаач юусан юм бэ? Хаач юусан юм бэ? Хурал зөвлгөө. Оо, тэ хамаагүй. Бид бол машин дотор явж исэн чинь ингээл замаас гаргаад тэгэл нэг жоох ингээл унтчихад бол нэг 10 минут сэргэлт авдггүй тий? Авна, дораа авна. Ер нь тэгээ заавал нэг тийм цаг 2 цаг унтахтай биш юм шиг байна надад санагд. Манай ажил мэнд төр манайхан шоолд нь штэ. Манайх чинь нэг ингээл өөрөө цаанаа нэг 2 өрөөтэй байхгүй. Тэгэл нам өөрийн мэдлэг ингээд ажил хийх ямар чадваргүй болж эхэлдэг байхгүй. Хүний яриа холдоол гэнүүд анилтаа. Тэг манайхан цаа анаах нөгөө цэцэрлэгийн ажил хийлээ гэдэг. Тийм ингээл нөгөө хүмүүстэй садаа болохгүй. Шимээрхэн тийшээ очиад хаалгаа хааж байгаа ботлоо тайлал нэг 10 минут ч юм хэвтэл нам ш тэгэл хамгийн гол нь тэр нэг 10 20 минут нэг 10 20 минут унтаал тэгэл бас одрох тэгэл яста дөнгөж өглөө болсон юм шиг болчихдээ ш өө тийм үе ямар сайхан тэгэ тэгэхээр бас эн чин таны давуу тал онцлог вэ шүү жишээлбэл би бол заавал орой унтлахныхаа өрөөнд ороод оо тэгэ бүх бодог модог юм хүм арилгаад унтлахныхаа офцыг өмсөөд яг өөрийнхөө хүнжил өөрийнхөө дэр дээр ингэж ая тухта байж ч унтна түүнээс ингэж байж чад хэзээ ч миний нойр хүрэхгүй ш гаяанда нойр хүрдэг бүр тэгэхгүй бол бүтэн өдөр тэр нойр хүснээс хойш ингээл унтахгүй бол нэг тийм цохолц өгшгөл хагас цохолц өгсгөл дутуу тохолц өгшгөл ингээл явж л байдаг хөөх. Тэгэхээр хүний яриа мараач бас нэг ойлгохтой ойлгох ингээл нэг тийм сонин тоглолт моголтон дээр ч ингээл яг тоглолтны өмнө чинь ялангуяа тоглолтны өмнө үүнгээд нэг 10 минут ч юм 20 минут унтаад босоод ирээд тоглолтонд ороход айгүй гоё хэвчтэй байдаг шүү дээ. Тэгэхгүй бол ингээл нэг тоглолт ингээл явж явахтал бошоо дуусаасаа гэж бодохтой бол нэг л тийм байдгийн ер нь бол тийм сүүлийн 5-6 жилийн тийм болчиход байгаа. Тэгвэл оноо ахыг би яг одоо Grand Med имлэг дээр ирж зочлосных. Таныг имлэг дээр унтуулъя гэж бодлоо. Яагаад вэ гэхээр тань цаахан массаж хийгээд массаж гэдэг бол бас уламжлалт, анагаах ухаан, физик эмчилгээний нэгэн хэсэг л дээ. Тэгэхээр таны биеийн цаахан барай хийгээд бомб тавиад те. Ингээд таны альжаалыг тайлъя гэж бодож байна. Ингээд үзэгчтэй, ТВ чагнар үзэгч та бүхний бүхэндээ Grand Med имлэгийн физик эмчилгээ буюу уламжлалт анагаах ухааны тасгийг танилцуулъя. Итэрнгээ алдвал багыг алдсан тооц. Эрх мэдлээ алдвал ихийг алдсан тооц. Эрүүл мэндээ алдвал бүхнийг алдсан тооц. Эрүүл мэндээ хайрцгаая. Самано. За, та ямар зөвөр таг болов? Өө, ер нь бол нэг айхтар зөвөрсөн таг байна. Энэ нөгөө юу вэ? Энэ хуучны энэ үндсэн шагаан маа их удаан алхахлаар ингээд шилээд үүдэг юм даа. Ясныхан биш энэ ширүүснийхэн шүү тэ нөгөө нэг далийн дарж унсан байхгүй одоо зовир нь удаан алхах тэ тэгэхээр ингээл өвддөг чилж юм уу хатгаж өвддөг шүү дээ өглөө босч ирэхэд өвдөлттэй байдгаа айгу шатаар өвдөлттэй өвдөлт тэ нэг жоох халахлаарэ айгу болоод аа тэгээд бүр удаан алхаад байвал энэ сүйдээ жоох чилнэ юм уу тэ шатаар өвчрүүлдэг өвддөг халс үйд байгаа айгу халс үйд байгааг түнээс тэгэхээр яг энэ унсан тал нь баг. Тэгэхээр унчгаад хуучмод ер нь чинь марыг 20 жил өмнөх байхгүй. 20 жил өмнө. Юу ч юм дий. Тэр сүүлд 20 жил өвдөж байгаа гэсэн үг байна тийм үү? Үгүй. Үгүй. Өвдөгдөхгүй байж байгаа л одооноос л ингэ. Одооноос өвдөж байгаа. Нөгөө нэг бороо орохлоор ууцаар атгаад байна гэдэг шиг тийм их хэрэг байна. Зяг. Өөр өвдөг хүзүүн нуруунд. Өөр өвдөж байгаа юм дий. Хүзүүн нуруунд бол хаяа нэг жаахан. Хаяа нэг өвддөг. Аа. Яг нэг зураг авахсан юм байгаа танд юмрай. Ер нь бол их авахс. Танай юм шиг байна. Магад байгаа юм тий. Авахс тий. Өдний зураг авахс. Угаас миний өвдөг чинь жаг гинтэлтэй өвддөг. Тий. Бас л удаан алхахад өвддөг. Тий удаан алхахад. Аа. Тэгэхээр хоёул өвдсөндөө тий шавьж чаад. Эрүүл цаг хөдөлгөөнтэй байж булчингаа дэмжицгээе. ТВ чагнаар. Энэ хэсэг хэсгээр бүр яг энүүгэр энүүгэр дарж барахад бол өвдөхгүй шүү дээ. Өвдөхгүй. Яг ингэж л энэ хаваар л. Энэ дэлхийн өвдөг илүү их өвддөг тийм ээ. Тийм. Энэ яагаад боос юм та? Даарлахгүй гээд 81-дгээр даарлахгүй бол хоёр дахь нь нөгөө холхинохгүй гээд би наад чинь аягүй хөдөлсөн багхгүй. Тэгээ танаа энэ зураг авах болж тэгээ нөгөө нэг шүрмсэн сонцсон.
Тэгээ дотроо ингээд халихнаад энэ хүмүүдэд аюу гэдэг. Өвдөг нөөвдөлт хэрэг байдаг. Гайгүй. Удаа алхах юм болов уу гэж яах юм. Ингээд өвдөлт байна. Ээ явс. Тахад өвдөлтөөс байна. Өвдөлт ахын чилт яа. Хада наа чи хатаж өвдөж байгаа хөөх. Хатаж өвдөж. Чил нь их юм өнгөд энэ юм даа. Дараа л баймир. Биша. Гайгүй. Энд. Хойло нуурны болчих яг чанга байна да. Нуурны сэрвэс өгөө штэ. Энэ маань болохоор суул байх хэрэгтэй болчих юм баггүй. За. Кэл эсрэгээр маш их чангалтай. Танд өөрч мэдэрч байна. Мэдэрдэг шээ яг юм. Сэнкэд холбороо дуус гарнаас. Энэ маань болохоор чангал баггүй. Кэл бүслэхийн хэсэг болчих юм доод хэсэг болчих. Энэ маань их суларсан байна. Чангах хэрэгтэй байна. Энэ хэсэг нь болчих чангах хэрэгтэй баггүй. Энэ хэсэг нь хоёрлын том болчих байгаа штэ. Энэ хоёр маань чанга гажиж бүслэхийн хэсэг нуглам дээр их ачаалыг авч явах хэрэгтэй. Аа. Гэтэл одоо энэ хоёр маань суларсан учраас ачаалах чадваргүй байна гэсэн үг. Наад хоёр ч байгаад солигдчихв. Энэ бол таны нэгдүгээр маяг ажил хөдөлмөр олон юм ашигтай. Тий. За тэгэхээр хоёул бол энэ хэсгийг болчин ачаалах чадвартай болгож ийж нурууны маань хөшөнгө чиглэлд тарилна гэсэн үг. Тийм баха ачааллаа гэдэг баг. Удаа алах гэж. Та басаад. Дээрээс нь та их огцсон хөдөлгөөнт юмсэн. Тий. Шүд ирвэл бол би ирвэл шүү хүмүүс ээ. Шүдээ сайн ирчилцгаагаарай. ТВ Чагнор. Тэгэхээр хоёулагийн нурууны одоо бүсгийн улам байна шүү дээ. Тэр маань өнөхөдөө бол биеийн гол ачааллыг авч идэх хэсэг. Энэ хэсэг дээр болохоор ямар нэгэн байдлаар бүсгийн нугламаас өөр тулах цэг харьцангуй бага байдаг хөөхгүй. Тийм учраас бүсгийн нугарууны тэр эргэн тойрондох бүлэг болчингууд маань тэнд ирэх ачааллыг авч явах хэвээр. За гэтэл хоёулагийн тэр хэсэг нь болч маань сулрсан учраас нугламан дээр ачаал ирж байгаа гэсэн үг. Нугламан дээр ачаал ирэхээр нуглам одоо юм хоорондоо зайтай байх хэвэл дээрээс доош шахагдчих эхэлдэг. Ингээд ирэхээр тодорхой хэмжээнд өвдөлтүүж өгч эхэлнэ. За дээрээс нь тэр хэсэг маань болчин сул учраас хоёулагийн нурууны нугламын хөдөлгөөн чөлөөтэй болж эхэлдэг. Ингээд ирэхээр тодорхой хэмжээнд бас өвдөлтийг олно гэсэн. Тийм болохоор хоёул тэр хэсгийн ха болчин бас нэгдүгээр суллах хэрэгтэй. За дээрээс нь сэрвээ болон гүзүүсгээ болчин суллах. Энэ болцонгууд маань уулын сул ахтай таних төр эмгэгээр чангарсан биз сан. Ингээд чангарсан байгаа үед хоёлаа улам одоо юу гэдэг ачаалт хөлмөөх за буруу хэм маяга улам их барьцаар байх юм бол энэ маань улам их чангарсараад тодорхой хэмжээнд эмгэгийг маань улам ихсэхнэ гэсэн үг. За өвдөг болон одоо тавхаа хэсэг дээр бол юм хэдэн олон жилийн гэмтлийн үлдэц байгаа учраас тэр маань юм хэдэн за нэгдүгээр физик эмчилгээ доктортай байн хэлгэх хэрэгтэй гэсэн үг. За дээрэс нь хойло яг өөртөө тохирсон өвдөг нуруу хүзүүний дасгалуудыг байнга хэрэгтэй. Энд болохоор ерөнхийдөө хүмүүс интернетээс харсан дасгалуудаа голтол хийгээд байхгүй энэ бол буруу. Яг өөртөө тохирсон дасгал хийн гэдэг нь хөдөлгөөний залчигч мэрэгчлэн байдаг аа. Одоо дипломтой мэрэгчлэн тэр мэрэгчлэн маань эхлээд таныг үзээд бүх болчингч нь үнэлээд за энэ болч ингэж чангарсан байна, энэ талтай ингэж суларсан байна гэдгийг үнэлээд хам болчин болгон тохирсон дасгал зааж өгчөөс тэр дасгалууд дахин давтчихгүй яг танд өөрчн тохирсон л дасгалууд гэсэн үг. Тэр дасгалуудыг л хоёулаа тогтмол байна гэж байгаа гэдэг. Одоо хоонд намайг бол жишээлбэл энэ эмчлэл энэ хөлнөөс болоод юм фитнес митнес ч юм уу те заал нь одоо хөлөнд ачаал өгч болохгүй одоо гүүж гүүж харих ч юм уу. За тэр дасгалууд ямар нэгэн байдлаар хоёулагийн биед ачаал өгөх дасгалууд юм. Ер нь бол тий. Энэ бол эмчлэлийн. За одоос тэгээд дээрэс нь хоёулаа хид хидэн тэглэн байрна. Энд ямар ямар тэглэн байрх вэ гэхээр хоёулаа айл нэг хөлдөө их ачаал авах хэрэгтэй. Одоо нэгдлийн хөл дээр тулчаад нэгдлийн хөлийг чөлөөтэй тавиад зогсдог ч юм уу. Тэрийг хоригна. Яг тэгэхээр тухайн одоо нэг хөл дээр авсан ачаал маань тухайн одоо ачаал авсан хөлний үнүүд дээр их даралтыг улам ихсгэж өгдөг. Ингээд ирэхээр өвдөлтийг улам ихсгэнэ. Хоёлоо болж өгвөл цих хоёр хөл дээр биеийн ачааллыг тэнцүү хуваарлал зогсож явах хэрэгтэй. Энэ ингэтийн шиг юм. Би одоо ингэж ингээд одоо явж байгаа би ингэж явд юм бэл ийшээ ингэж дайлж явд юм гинлээ би өөрөө мэддэггүй хүнтэй цаг явахлаар ингээд ийшээ энэ талтай эсвэл төрж яваад энэ талтай ингээд сухтгалаар шилэн нөгөө нь чирж яваад гэж байгаа байхгүй тэгэхээр миний зүгээр ойлголтоор бол энэ хөл нь одоо өөрөө сайн мэдхгүй байж болно шүү дээ мэдхгүйгээр ачаал авахасаа одоо татгалзаж чинь гэсэн үг шүү дээ тэгээ энэ хөл рүү өгөөд ингээд агцсан ийшээ яваад байна гэж би ойлгоод байгаа шүү дээ
Тэгээ бас тэгж ойлгож байна л да. За дээрээс нь нэг хөл дээр ачаал авахгүй байгаа дахаараа тухайн хөлний маань болцонгууд ажиллахад тодорхой хэмжээнд халдагдаж эхэлдэг байхгүй. Тэгээд ирэхээр одоо тухайн хөлн дээр ирэх өвдөлт маань болно гэсэн гэсэн. Тэгэхээр хоёла одоо нэг зүйл болж өглөөртөө тохирох тасгалууд ээж тэрийг эртнээс засгал хэрэгтэй гэсэн үгтэй. За дээрээс нь гүүх хөдөлгөөн, өсөрч харайх хөдөлгөөн, шахтаар өгсөх хөдөлгөөнүүдийг бас тодорхой хэмжээнд хорих хэрэгтэй. А тийм. Болж өгүүлтэйгч талбайгаар л халах нь гэсэн үг. Хойло өвдөг болон тавхан дээр шв. За нуруун дээр өөрөлд хойло яг вэ гэхээр удаан сох нэг байрлал. 20-25 минутаас илүү. Аюу хурдан жилдэг байхгүй. Аа. Ингээд нэг компьютер дээр суугаад нэг 10-15-20 минут, 15 минут суудалч шууд жилээ. Хөдөлгөөн юмээ санагдал нь хэлээд. Тэр бол хоёлын бүслэг хэсгийн болчин суудаа хатаал бол. Тэр нөгөө энэ нөө. Тэр хоёлоо тэрийгэ чангалсан нөхцөлд бол харьцангуй гайгүй болж гэл. За дээрээс нь хоёлоо бүхийж тонгоох хөдөлгөөнийг хориглоно. Газраас юм авахгүй гутлын өмсгөө. Та сая гутлын өмсгөө шууд бүхийж чагаад энийг хориглоно. Хоёлоо явган сохом айсэл намхан сал дээр суугаад одоо гутлын өмсгөж байгаа бол хөлөө татгаж яваад өмснө гэсэн үг. Айл болох нурууг зих байрлал байлгах гэсэн. Аа тэрний хавтаа ингээд удаан алхсны дараа ингээд тонгоох хэлээр ингээд хатгаад эргэж босох гэж байна. Аминь тийм таатай биш. Тэр мань хоёлыг өвдөлтөөс болцгоос шалтгаалж байгаа гэсэн үг. За дээрээс нь хоёлоо хүнд юм өрөхгүй одооноос эхлээд. Хүнд юм гэдэг нь хоёлын хувьд 4.5 кг-аас илүү хүнд юм өрөх ба. За хүнд юм өргөж байгаа тохиолдолд за цүн хүрж байгаа ч юм уу ийм тохиолдолд хоёлоо болж өгвөл 2 мөрөж дөрвөж нь 2 мөрөж дөрвөжөө. За нэгталтаа мөр цүн хүрж байгаа тохиолдолд хоёлоо 5-10 метр тунд хоёр гарталтаа хэлжилж байналтаа хоёр хилийн зөв үргэлжлэлтэй гэнтэл ярилж байгаа. Хоёр гэдэг л. Гарт байрсан мөрөнд дүүрсэн хоёр шал гэсэн. Ялгаатай. Ялгаатай. Тийм байна тийм. За энэ дэглэмүүдийг байрхандаа ойлаа. Тэгээд ерөнхийдөө бол доктортой эмчилгээ л явах шаардлагатай гэсэн үг. За. Хамгийн гол эмчилгээ бол ерөөс ойлгох үед хамгийн гол нь дасгал. Харин тийм. Намайг дасгал боёо физик эмчилгээ нэг сайн яваа гэдэг. Бассейнд явдгуу та. Уул нь явд юм тэгээд л одоо амжихгүй юм шүү дээ. Бас хугацаа хэрэгтэй юм тийм. Цаг гарга 2 цаг гэж юм. Бассейн бол уул маш сайн эмчилгээ шүү дээ. За хоёул эмчилгээ рүү л ороод одоо өнөөдрөөс эхлэх эмчилгээнд орж эхлэх юм дээ. Охтуудаа, өсгөөчүүдээ, ирээдүйн ээж нараа дулаа явбал мянган лаан. Дулаахан явцгаая. ТВ Чагнуур. Өнөөдөр эхлээд хоёлаа ямар эмчилгээнд орох вэ гэхээр нэгдүгээр барай засал эмчилгээнд орно. За барай засал эмчилгээ нь хоёулагийн нурууны булчинг суллахаас гадна хэсэг газрын цусан амжиг маш сайн сайжруулж байна. За дээрээс нь хоёлаа сэргэн зэх эмчилгээний томог тохиромжуудыг ашиглаад за булчин суллах болон хэсэг газрын өвдөл намдах эмчилгээг хийлгэнэ гэсэн үг. За давхар хоёлаа хавсарсан дасгалуудаа заалгаад тухайн дасгалуудыг эмчилгээ дуусны дараа гэрээр өөрөө тогтмол байх хэрэгтэй.
Чагнуур таны эрүүл мэндийн мэдлэгт нэмэр олох болно. Биднийг сонго үзэж байгаа үзэгчтэнд баярлалаа. За анаах нөгөө өдрийнхөө унтлагыг хийчлээ шүү дээ. Тийм харин өнөөдөр харин энд хийчлээ шүү. Тэр юм би ингээд хажуулчихсан осод ингээд бас масаа шилгээд голт ингээд нэг шинэ сан урхиад л шүү дээ осод. Тийм. Та өөрөө өөрөөсөө цочгүй яв хөргөр заримдаа хүмүүс тэгдэг шүү. Өөрөө хөргөрхөөр өөрийнхөө хөргөрж байгаагаас тачаас ирдэг шүү. Тэ? Тийм. Сарай бол би мэдгүй бас оол унтлаа шүү. Ямар санагдав? Арахгүй арахгүй ингээд ингээд бие барих лэр. Тэгэхээр ийш ороход нойр хөрөөгөөс واخхой. Тэгээд миний цаг нь болоо гэсэн юм лээ. Цагаас нь өөн унтуулчлаа л юм. Дээр нэг барээд онгот тэн нуруу гар ингээд барээд онгот өөрөө мэдлгүй ингээд тайвшир. Тайвшрлыг үзэж юм гэсэн юм тий. Тэгэл ялангуяа би энэ чинь ин алгаа бариулах хайг дуртай واخхой. Алга миний н алга мэлх чинь дараа дахад ямар ч өвчин мэдэрдэггүй шүү дээ. Тийм тэгэхээр сая бол их гоё унтлаа. Алганд бол маш олон мэдрэлийн зүгүүд байдаг. Тийм аа тий. Тэгээд та тэрнээсээ их тайвшрал одоо бид нэр сүлийн үеийн залуучууд кайф гэж ярьдаг штэ тэрийг авдаг ахла. Тэгээд алга баримгүй шууд унтдаг нүд анилдчих штэ. За нэг удаа ч гэсэндээ тий маш их ажилдаа одоо ялангуяа шинэ жил болох гээд маш давгүй гүйж байгаа хуран бүтээлч. Уран бүтээлч хэлэхгүй өөр салбарын хүмүүс ч гэсэндээ тий жилийн эцсийн тайлан гээл одоо толгой дээр нь маш их юм оорц байгаа. Тэгээд энэ ажиллаас чинь ажлын стрессээ чинь холдуулж өгсөндөө баяртай байна. Оо их баярлалаа. Наад ч гэсэн үхээр сайхан байна сайхан. Аахан хүмүүстээ цог ингээл өстой дуудуга олцоо тэмчих штэ. Хиний яртаа барихгүй гэдэг үзэд байгаа юм шүү дээ. Бүгд л одоо ингээд угаас энэ нөгөө нэг хоч юу яваад одоо энэ нийгэм чи бас тодорхой юм жигээр ялангуяа нийслэл өөр стресстэй стрессийн төв болчлаа шүү Монголын тий. Нөхө энерги төв гэдэг чинь өөрөө стрессийн төв болчлаа. Энд дэр ер нь тэнд ачаа энерги авдаг бол дорнод чинь энэ дэр стресстэйг үл энэ хотод ирдэг тийм л арга шахуу болчлаа шүү. Тэгэхээр чи нөгөө өдөр мөдөр бол заавал хүн нэг юм массаж ч юм уу ядаж өдөр болгон байдгүй махад сарда хэдэн гүрс маягийн саавал сууж явах хэрэгтэй шүү дээ. Өөр мэдхгүйгээр стресстэй ингээд би хаана гээд өвчтэй яваад байгаа юм шүү дээ. Би тийж боддоо шүү дээ. Хасаа хэллээ ингээд миний алга юуруусаа ингээд өвчин мэдэрдэггүй өвдөл мэдэрдэггүй гэж. Яг энэ зүг бол буу. Ямар ч бусад хэсэг чинь мэдэрнэ юм шүү дээ. Мэдэрнэ. За бүх би ямар нэгэн өвчин мэдэрхгүй болж байгаа юм шүү дээ. Тэр аймаа шүү дээ. Миний энэ хэсэг бол баг аваа ятсан чинь авчихсан чинь би мэдэхгүй шүү өнөөр. Манай нэр юм толооч манайх ингээд гайхаад байд шүү дээ. Бүр 30-ээр дараад бүр 2 3-уулаа дараад нэгэд өвдөхгүй нүдлэхээр дараад мэддэг байхгүй юм. Тэгээ миний алгыг би алгаа ингээд бариулгууд шууд нүд анилтал байж шүү дээ. Тэгэл энэ хэцэг байд юм байна гэж би боддог шүү дээ. Хүний бие организм тэр чигтээ өвдөлт мэдрэхгүй болчвол та гэж төсөөлвөл авилтай шүү дээ. Тэгээ их эгэлцсэн биш үү чи гэсэн. Би яваад эгэлцсэн биш. Хөө эрүүл мэндэ юунаас алдаж чинь гэж та боддөг вэ? А эрүүл мэндэг хүн бол нэгдүгээр стресс баг. Стресс баг. Энд нэг байгаа нэг сигнал шүү дээ. Энд таачгнаас л таашгүй зөө өдөрч чадахгүй бол тэгэл ерөнхийдөө бол буруу эрүүл мэндэ алддаг ба. Хоёрдугаар нь нэг юу гэдэг хүний биологийн өөрийнх нь хууль гэж биш дээ. Тэ? Яг тэр хуулиараа амьдрах хэвээр юм бол унтах цагтаа унтаа амрах цагтаа амрах юм тий энэ хуулийг л хүн зөрчүүлдэг юм болол гэж боддог шүү дээ. Тэрнээс олж л эрүүл мэндэ алдчихсан тий. Та эрүүл мэндэ үдээ зэрэгтэй авч явахгүй за гэр бүлийнхээ эрүүл мэндэд бас та анхаарал тавьдаг л байж таараа тий. Тэгээ та юуг голчлон үздэг вэ? Юуг голчлон үздэг вэ? Тий. Одоо эрүүл мэндэ сахин хамгаалахын тулд та юуг амьдралынхаа хэвшил болгодог вэ? Би одоо энэ бодчих тийм хөдөлгөөлөх чухал гэдэг юм шүү. Хөдөлгөөлөх чухал байх хэрэгтэй юм шүү. Ер нь бол би түрүү хэлсэн тэгээ нөгөө нэг тийм эрүүл мэндэ бодохгүй их олон жил зүтгэсэн байна. Ер нь бол тий 20 30 жил шүү. 20 жил шүү. Энэ эрүүл эмнэлгийн мэндэ. Одоо ихтэй та бодож байгаа үстэ эрүүл мэндэ. Одоо л бодож эхэлж шүү. Одоо бол ингээл одоо аль болохоор одоо хөдөлгөөнтэй байхын тулдлаа сая үрэл танах хэрэгтэй би алхаж ийлээ. Уцхтаас арай л амжихгүй байна. Тахсидхас тий. Тэгээ нэг цас мас орцсон үед бол одоо ингээл явж байна. Ер нь бол тэгээ би дугуй хамд нь штэ. Аа. Байнга дугуй. Хотор бол дугуйнаал сонм тарган сонм үүсгэл явдсан штэ. Тэгэхээр идэвхтэй хөдөлгөөнтэй бай ер нь банк хөдөлгөөн хийвэл хүн эрүүл байна гэж үзэж байгаа юм байна тий. Нэгдүгээр хоёрдугаар хүн бол өөрийгөө ингээд хүний анги амьдралаа сарахад айгүй эрүүл юм шиг хүн гээд би амийн айд оо муутцсан байдаг байхгүй тийм. Тэгэхээр хүн бол эн чинь шинжлэх ухаан шүү дээ.
Яа шинжлэх ухаан шинж тэр чигээр шинжлэх ухаан шинжлэх ухаан энэ эмнэлэгт ямар нэг эмнэлэгт бол эмнэлэгт ч юм уу эмчт ч юм уу хяналт нь байн байх хэрэгтэй биш үү ер нь бол насны хязгаар байхгүй жил болон үзүүлдэг харуулдаг те өөрчлөлт байна хүн бол монгол хүчийг сонь шүү би ингээд машиныхаа моторыг шанааддаг байхгүй юм үгүй энэ тоглолтод унлаа өөрөө энэ дотроос авах юм байхгүй болчихсон явж байгаа шүү өөрөө мэдхгүй энийг ёо их хэчил яваад байгаа байхгүй. Тэгэхээр энэ мотор энэ нийгэм шүү. Аа яалтай нэг үзүүлэхгүй болохгүй байна. Машина яалтай зүйл. Хэдэн мянган төлөжсэн тэрийг үз машина үзүүлэлтэй. Өөрөө гаргах. Энийг үзүүл. Энэ яах вэ? Энэ болно. Энэ өгчлөс энийн машиныг хэм барих юм байна. Тэгээд би сонинч Монгол хүний нэг юм. Сэтгүүн өөр тийм. Сэтгүүн өөр амьдрах нэг арга бас давхан соёл та. Тэ энийг суралцааг үл байгаа юм бол энэ жоо. Наад битээ сахуулаа. Би ч одоо машиныхаа нэг сон, эсвэл дууныхаа гинжин сонсно гэсэн шиг нэгээ сонсохгүй шүү дээ. Үргэлж сайхан инээмсэглэлээр өөрийгөө чимж, өрөөл бусдад аз жаргал, баяр баясгалан түгээцгээе. ТВ Чагнуур. ТВ Чагнуурт зочноор оролцож байгаа бүх олны танил хүмүүс маань үзэгчтэй эрүүл мэндийн тал дээр нэг зүйл дурайл гэх юм л та. Тэгэхээр та одоо нэвтрүүлгийн төгсгөл дурайлах хэлэхгүй юу? Тийм. Ер нь яг л зүгээр. Би өөрөө нэг тийм буруу ишүүл амьдралтай биш байгаа. Биений байдал гаргалт тийм байхгүй. Ойлгомжтой тий. Тэгээд эн чинь бас нахын соёлын хэмжээнд бас ахын соёл өөл нэг хэмжээний л одоо нэг юм ойлголтлаа гамд та ер нь бол тий. Хаалга зүг зөв хэлж чадахгүй. Өнөөдөр хотоодоо өдөртч чадахгүй юм бол Улаанбаатар болчиход байгаа юм шүү дээ. Хуучин бодвол таргуун юм бол аа ямар нүнжигтэй гүнхт юм уу хайшин гэдэг тийм одоо бүр арчаагүй амтнал л болж хувраад байгаа юм шүү дээ. Гөр хідөө нэг юм хоол олддог байх алдаа нонд. Нэг олдох юм өгч байгаа юм шиг иддэг. Яг хүм хөөрг ахиж олдох байх гэж болоод иддэг юм сэтгүүн тоглолттой амтнал гэж юм бодохоор хэмжээний болчихж байгаа юм. Тэр бол зөв амьдрах хэвээр байл л дээ. Ер нь хүн түнд бол зөв л амьдрах хэвээр байл. Зөв амардаг үедээ амардаг, зөв хоолдог үедээ зөв хооллоод тэр амьдралын нэг юм өнчийн өөр аюул том шинжлэх ухаан болчлаа л да тийм. Энэ л хүн одоо их ухаант зөв амьдрах хэвээр юм шүү. Ягаад гэвэл энэ зөв амьдарч ээж Монголын иргэд чи өөртөө их зөв хүмүүс бол яалт ч юм чи үгтийн суурин шүү. Суурин учраас энийг энэ ахуй амьдралал зөв өөрчилж чадах юм бол эрүүл Монгол хүн гэж одоо яригдаад байна шүү дээ. Тэр чинь нийслэл үйлсэлтэй болох гэж байна шүү дээ. Тийм та сая хэллээ эрүүл Монгол хүн гэдэг Grand Med имлэгийн уриал эрүүл Монгол хүний төлөө уриан дээр эдин. Тэгээ та яг бас мэдгүй мөртлөө яг манай урайг хэллээ. Тэгээ таны амьдралын хамгийн чухал зүйл юу вэ? Хүмүүний амьдралын ер нь хамгийн чухал зүйл юу гэдэг юм бэ? Эрүүл мэд шүү дээ. Ер нь бол эрүүл л баг шүү дээ. Тийм. Одоо ингээл өвдөж өвдөл гэхээр яг бодогддог. Одоо ингээд өвдөөг үйдэх хүн юусоо боддог юм байл шүү дээ. Юусоо. Хүн нөгөө нэг ядархлаар л лам руу очдог гэдэг шиг өвдөглөөр л нэрэ өвчин гэдэг чинь нөгөө. Тэгэхээр би энэ нацаг дэрч ба би яста агуу хүн гэж боддог шүү дээ. Юусоо л би зүгээр тэрхэн мөрийн л богтол тийм ээ шүү дээ. Жаргалан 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 энэ чинь түмэн жаргалан тийм. Ерөөсөл энэ түүний доотроос чухам жаргалан эрүүлэнхийн нэгэн жаргалан ерөөсөл энэ мэн одоо ингээл энэ Стив Джобс үздэ санаа сурдаг тэрний би юуг нь уншаал би ямар өнөөг вэ те 1000 мөнгөтэй байгаад 1000 баян байгаа одоо ставаасан мөнгөтэй байгаа ч юм хэрэггүй шүү дээ те тэгэхээр эрүүл амьдрахт бол хамгийн чухал байдаал бодож шүү дээ урт удаа наслах хэрэгтэй байна. Хүний амьдралын хамгийн чухал зүйл бол эрүүл мэнд. ТВ Чагнуур. За маш их баярлалаа. Тантай ингээд яриад лээвэл яриад л хахаар юм бэ тий. Тэгэхээр за анаа хаа таны эрүүл мэнд бол таны гэр бүлийн эрүүл мэндэд ямарваа нэгэн асуудал үүсэх юм бол та манай эмнэлгийг зориорой. Манай эмнэлгээр өөрчлөлт хийх юм бичгийг тань. За баярлалаа. За. Үзэгчтэй ТВ Чагнуурын энэ удаагийн дугаар үгээр өндөрлж байна. Жүжигчин Онгийн эрүүл мэндийн талаарх бодлыг бүгдээрээ хамтдаа хуваалцлаа. Ингээ дараагийн дугаараар уулзтлаа. Түр баярлалаа.